Улаанбаатар хотод ирсэн зочид ихээр зорчдог Чингисийн өргөнчлөө буюу 120 уулзвар, Олимпийн гудамж, Гиндингийн гудамж буюу Урьмын ордны уртал, үндэсний сайн амралтын үрэлгэн тойрсон зам зэрэг 13 гудамж талбайд ногоон байгууламж түлхүү тавьж тохижуулахаар нийслэлийн эрх хөдөлгөөний газар зөрчлөлийг нь гарган баталжээ. 7-р сарын 15-наас 17-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо АСМ-ийн өндөр дээд түвшний уулзалтууд болно. Энэ нь нийслэл гудамж талбай өнгө төрхөө сайжруулахад 3 сарын хугацаа өлтсөн гэсэн үг. Гудамж талбайн зам талбайг засах, шинжлэх, ногоон байгууламжаар хүрээлэх ажилд нийт 21 тэрбум төгрөг зарцуулна. Догчтой ажлыг гардаг хийх Улаанбаатар нэгтгэл захирчин ажлын албаныхаа одоогийн байдлаар бичиг цаасны ажлаа дуусчээ. Хаврын үр оронгуй 3-р сараас бүтээн байгуулалтын газар шарааны ажлыг эхлүүлнэ гэсэн календарчсан төлөвлөгөөг гаргажээ. Тогчлтын зөвхөн одоо энэ нүдэн дэлгэрж байгаа ажлуудаас гадна шугам шүлжээний ажлууд бас давхар эхэлдэг. Тэгэхээр бид нэр том одоо шугам шүлжээний ажлуудтайгаа бас ажлуудаа уялдуулах юм бодлого барьж байгаа. За одоо энэ сая хэд чинь энэ хэд чинь таны ярьсан нөгөө Олимпийн гудамж. Одоо бидний ярьдгаар бол Хүүхдийн паркийн зүүн талын хэсэг одоо гадаад хэргийн яамны баруун талд хэвж байгаа гудамж. За яг одоо бол юм байна. Үндсэн төлөвлөлтийн шийдэл бол нэг иймэрхүү байж байна. За одоо би 3-ын зургаар болсон юм. За энэ юм их бол. Ерөнхийдөө концепцээ бол бид нар оруулж байгаа. Энд бол Сэрүүний шин чанартай Сэрүүндөө хот учраас манагч одоо их хөтөн болдог учраас сэтгэл дулаан өнгөний зөвчлүүдийг нэлээд оруулж байгаа. Энэ дулаан өнгүүдийг нэлээд оруулж байна. Ногоон байгууламжийг бол нэлээд жоохон түлхүү тавьж гэж байна. Химчлэнгэр иймэрхүү бодлогууд бол манайхан 13 гудамжын дээр шийдлэр оруулж байгаа маа. За энэ бол нэг Парижрээс урагшаа их Монгол улсын гудамж гэж нэрлэдэг. Яг одоо бидний Тэнгэр лөө очдог Марслын гүрэл гэдэг гудамж бас нэг юм их болно. Ийм болно. Улсынхаа эрсдэл бүр амсгалтад зохицуулан мод цэцгийг ихээр тарж ургуулхаар болсон байна. Ингэхдээ төв магистраль шугам явсан гудамжид тусгай савлгаатай модыг суулгана. Хөрсөн нэвдэгдээгүй дахин дахин ухах шаардлагагүй газар 2 м эстэш өнөртэй 4-5 төрлийн модыг тарина. Нэг мод 10-30 мянган төгрөгийн ханштай урьдчилсан байдлаар ойролцоогоор 4000 орчим модыг авч суулгана гэсэн тооцоог нийслэлийн захирчин ажил албаныхан хийсэн байх юм а. Мөн ирэх 3-р сараас хотын төв гудамж дагуу байрлалтаа үйлчлэхээр эрхлэгч аж ахуйн нэг жиргэнд орчноо цэвэрлэж тохижуул галтсарж өнгөө алдсан байшин барилгаа бодож шинжлэх гэсэн шаардлагыг нийслэлээс тавьж тохилттой ажилд мэрэгжлийн алтын газар Улаанбаатар нэгтгэл захирчин ажил албаны мэрэгчлэнүүд хяналт тавих юм а. Тогчлтын ажлууд, асэмбл бэлтгэх ажлууд маань зөвхөн одоо юу гэдэг нийслэлийн хэдэн төрлийн албан хаагчийн чиглэл бишээ. Энэ бол манай нийслэлчүүдийн бүгдийнх нь үүрэг хариуцлага. Хотоо гоё байлгана гэдэг бол өөрөө орон гэрийн гоё байлгана. 53 улсын одоо хүчнөө олон төрлийн тэргүүнүүд, мөн маш олон жуулчид, сэтгүүлчид ирэх гэж байна. Тэр жинээр манай Улаанбаатар хот Монгол улс бол дэлхийд танигдчихж байгаа учраас энд бол иргэн болгон байгууллага ажиг хүмүүс болгон бас өөрийнхөө хэмжээнд одоо идэвхтэй байх хэрэгтэй. Байгууллага ч хүмүүс бол манай одоо нийгмийн ухамсараараа гадна одоо барилга байшингийн фасадыг бутчмаар байгаа даа. Одоо бидний алим бүхэлтэр чинь гудамжаа гоё болгочод хажуудлын байшин савны гом муу халтруу өнцгөө байна. 50 чиглэн. Энэ хүмүүс маань одоо манай энэ хүмүүс маань 3 сараас эхлээд ингээд талбай дээрээ гараад яг одоо бидний ерөөсөө одоо энэ болохгүй бүтэхгүй байгаа бүх юмуудыг харж байгаа шүү дээ. Одоо ингээд барилгын хашаа барилга барьж байгаа хашаа ингээд алаг цог үнцэн ч гэдэг юм уу. Ингээд шонгийн мод хийцэн ч гэдэг юм. Энэ одоо ингээд нэг тэгвэл энэ болгон дээр нэг шаардлагуудаа тавь. Бичгүүдээ өгөөд явчихна. За та нар одоо ингэ гэж яа, тэдэн сарын тэдний дотор хийгэрээ бариарэ. За болохгүй бол одоо бид нэг хайс мэлналтаа наа явчихна. Тэгээд одоо бүр одоо дараагийн шатанд өмнөхөр болохгүй бол торгодог бэрдэг мэрэгтэй үсэн байцагч дараа гэх юм. Энэ тогтолцоор бол эсэргээрээ үнэхээр сайн байгаа тохиолдолд үнэхээр нийгмийн хариуцлагаараа сайн байгаа тохиолдолд нөгөө смайл наалтаа өгнө. За цаашлаад бид нөгөө өмнө түрүү жил хийсэн аргачлалаараа шилдэг тогтолцоотой байгуулах гэж шалгуулаад тодорхой хэмжээний мөнгө нөгөө урамшуулна. Мөн нөгөө талаас нь одоо энийг мань хэвлэл мэдээллийн хэрэгслийнхэнтэй хамтраад бизнесийн нэр хүндийн байгуулгын нэр хүндийн сүгж өгнө. Ийм л одоо зөвхөн бид нар ажиллах гэж байна. Зөвхөн зочдод зориулж гудамж талбайгаа засаж тохижуулахаас гадна төсөвцүүлсэн хөрөнгөө үр дүнтэй бодиттой ажил зориулъя гэсэн төлөвлөгөө гаргажээ. Ингэхдээ тохижилт хийхдэх бүх зам талбайдаа тал талын судалгаа хийж тусгай зураг цэслээр бүтээн байгуулалтыг хийнгэлээ. Жишээлбэл эртний нүүдэлч монголчуудыг илтгэх хагас дугуурсан тэмээн цуван хөшөөний жижиг макетыг боловсруулж хөшөөг барихад бэлэн болсон байна. 120 уйлзвар, богдын мүзэн 100 хойд байрлах цахуучин танктай хөшөө байрлжсэн энэ газарт Улаанбаатарын бэлэгдэл болгож торгны замыг илтгэх ийм тэмээ хөшөөнүүдийг, баримлан хөшөөнүүдийг басгасан. За тэгвэл АСМ-ийн дээд түвшний уулзалтаа холбоотойгоор дохижуулах гудамжны нэгэнд энэ гудамж бас орсон байна. 5 тэмээг 4-ыг нэмж 9 тэмээ болгон за нэг морьтой хүн Монгол банкын амтаар за хөшөө баримлыг нэмэхэр болжээ. Энэ бол эртний нүүдэлч монголчуудыг илтгэх ийм одоо баримлан хөшөө байх болно гэдгийг албаныхан тайлбарлаж байна.
2016-нд нийслэл нийт 909 автсан тохиолд ногоон байгууламж инженерийн шумшилжиний бүтээн байгуулалтыг хийх жагсаалтыг баталсан. Дээрх зам талбай ажлын ихэнх нь асаамын уулзалтаас өмнө дуусах шаардлагатай. Ямар ч байж хотынхын тохиолд бүтээн байгуулалтын ажлыг шахуу хөтөлбөрөөр хийж дуусгана гэсэн зорилт тавьсан байх юм. Гэхдээ үндэсний соёл амралтын хүрээлэн дундур зам гаргаж, Шангрилаа зөвшөөрөл бодлого холбох зэрэг газартаа холбоотой асуудал шийдэгдэггүй хүлээгдэж байна.